Хэдийгээр буурчгүй үзүүлэлтэй байгаа ч зарим аймагуудад тархалт өндөр байгаа. За тухайлбал Улаанбаатар хот, Өвөрхангай аймагт өвчллийн тархалт өндөр хэвээр байгааг анхаарах ёстойг мэдээлж байна. Өнгөрсөн 7 хоногт халдвар төвчин судлын үндэсний төвд 1700 гаруй өвчтөн хандсны 1195 нь Улаанбархан өвчний эмнэлзүйн шинж тэмдэгтээс 221 нь хэвтэн эмчлүүлсэн. За тэгээс нэг насны 14 хүүхэд сэхэн амьдруулах эрчимд эмчилгээний тасагт эмчлүүлж байна. Тиймээс вакцин жуулалтын аянд иргэд итэвхтэй хамрагдахыг шадарсад засгийн газар улсын онцгой комиссийн нэрийн өмнөөс уриалж байгаа юм. Тархалт энэ халдвар төвчний тархалтыг одоо багсгах бууруулах 18-аас 30 насны залуучууд тухай үедээ вакцинд хамрагдаагүй энэ гол одоо тархалтын шалтгаан болж байгаа. Өнөөдрөөс эхлэж улс орон даяар 21 аймаг за 300 гаруй сум өрхийн эмнэлгүүдээр энэ дахин тархлаажуулалтын үйл ажиллагааг зохион байгуулж эхэллээ. 900 газарт дархлаажуулалтын төр зэг 300 гаруй нүүдлийн цаг байгуулан дархлаажууллах бэлтгэлийг хангаад байна. За энд ажиллах 1200 эмч, за 350 сувилагч сургалтад хамрагдсан. За Улаанбурхан өвчний тархалтыг бууруулахад чухал нөлөө үзүүлэх нэмэлт дархлаажуулалтын ажлыг олон нийтэд сурталчилж, ач холбогдлыг нь хүүхэд залуучуудад тайлбарлан таниулах ажил чухал байгаа гэж энэ үеэр чадар сайд онцолсон юм аа.